Таныг хэн гэдэг вэ? Намайг Онешка гэдэг. Та хаанаас ирсэн бэ? Би Их Британи улсын Лондон хотоос ирсэн англи хүн. Та яагаад Монгол орныг сонгож ирсэн бэ? Яагаад аялахаар ирсэн бэ гэж үү? Тийм ээ. Учир нь гэвэл Монгол орн бол онгон байгаль ихтэй. Тиймээс Монгол орны соёл, ёс заншлын талаар би маш их уншиж судалсан. Надад маш сонирхолтой санагдсан. Над шиг хүмүүсийн хувьд энэ бол маш сонирхолтой орон гэж би бодож наашаа ирсэн. Тэгэхээр та анх удаага ирсэн байх нь ээ? Тийм ээ, анх удаа. Наадмын баярын талаар та ямар хөө сэтгэгдэлтэй байна вэ? Наадмын баяр бол монголчуудын мянган жилийн өв соёлыг харуулсан маш гайхалтай үндэсний баяруудын нэг гэж би хувьдаа боддог. Миний би энэ баярыг дэргэдээс нь үзэх болсондоо маш их догдолж, мэдээж маш их баярлж байгаа. Таны хамгийн ихээр очиж үзэхэмсэн гэдэг газар байгаа юу? Би Хөвсгөл далай руу очиж үзэхийг маш их бүрдсэн ядан хүлээж байгаа. Бас говь цөлөөр аялмаар байна.